Go. Нэг. За мэгчилж юм шиг. Үгүй. За бүгд нь өрөө минь энэ хоёрыг сонсож байгаа хүн болгонд Swing Traders-ийн 5 жилийн мэндийг хүргэе. За тийм шинэ вебинараа инхүү эхэлцгээе. За өнгөрсөн 7 оны таамагуд эхнээс нь явъя. Яг доошо задрах магадлалтай паттерн байсан байна. За паттерныг үүсгээд энд нэг шалтгаан солигдож байгаа зон дээр ирээд унах байхаа гэж хамгаалж ирсэн байна. За энд нөхцөлтэй шал байгаа. За энэ дээрээс эхлээд доошо таамаг гаргаад яваад энэ дээр ирээд за өнөх 7 хоногийн за өнөх 7 хоног гэх юм 10 хоногийн өмнөх таамаг юм байсан. Энэ дээр нэрсэж байгаа паттерн байгаа. Энийг ярьж доошо сэтлээд тэгээд томороо юм доошо сэтгэх магадлалтай паттерн байна гэж хэлсэн байна. За энэ таамаг явах уу? За эндээс оролтойгээд энэ оройны дээр SL байж болно гэсэн. За энэ доор брейк юм шахсан хүмүүс бол за яг мэдээч ингээ яв доошо хөвцөө энэ брейк юм байгаа. За тийм хэд брейк юмнэр бол гарч ийн арай ирээгүй хүрээгүйгээр дээшилчээд за тэгээд өчигдөрийн мэдээнээс хойш юу бол тийм ээ тий. Шүний мэдээнээс хойш ингээ доошо унж байгаа юм байна. За энэ хөдөлгөөн ингээд харьяа томруулаад энэ 7 хоногт яах вэ? 7 хоног ч гэдэг дараагийн 7 хоног яах вэ харъя. За 7 хоногийн чартыг тавиад харахаар ингээд энэ тийм sideways явж исэн байна. За энэ хэд нэг юм дээдл татлан жоохон замбрааг зурч юм sideways байна те. Энийг ингээд явж байгаа сэтэрцэн. За сэтэрхтээ өмнөх шалаа ийм том 7 хоногийн лагаар сэтлээд за тэгээ буцаж ирээд pullback хийж байгаа юм шиг харагдаж байна. За энэ 7 хоногийн яаж хаахаас хамаарат ерөнхийдөө бас таамаг маань яаж хөрөх вэ харъя. Энэ доотлын шал хүртэл ирж болов гэж бодоод байгаа. За тэгээд энэ доотлын шал дээр ирэхээр ингээд ерөнхийдөө том хэмжээтэй юм лаанууд татаад буцаад байгаа учраас энийг шууд сэтэлж гин гэж харахаар бас жоохон магтал багтаа харагдаад байна. Тэн дээр ирээд ямар шуухан хөдөлгөөн үзүүлэх нь харъя. За өнөөдрийн ер нь чартнууд нэлээд том латаа харагдаж байгаа. Яг тэр ерөнхийдөө бол мэдээдтэй шөнийн 4 мөргийн яриа нөлөөлөд иймэрхүү юмнууд үүсээд байгаа болоо гэж бодож байна. За 2 цаг руу тавиад харахаар. За одоо бол ингээд за хэрвээ ийм паттерн сэтэрсэн гэж үзэх юм бол харагдах юм бол pullback хийгээд доошоо явж шүү дээ. За тэгээд энэ бол доошоо яваад дахиад доошоо яваад ийм таамаг гаргажээ. За одоо ингээд дахиад нэг дэшээстэж орж ирж чадхаваас энийг шалгаад за энэ хүртэл харъя. Энээс доошоо шууд сэтэр гэж харж чадахгүй. Энд нэг ийм ерхий том юу байгаад байгаа маа. Support resistance байгаад байгаа. За support литэй арайч resistance байхгүй. За тэгээд ерхийдөө доовын ингээд ажиглах юм бол за энэ хоёрын лайн авсдагчий. За ингээд нэг бас устгахчий. За энд нэг sideways явсан доошоо сэтэрсэн. За чиглэл нь болохоор ингээд ерхийдөө доошоо явж байна. Энд жишээ нь яраад лүүссэн, өмнөх яраад сүүлийн орой. За тэгэхээр яг энэс дэше явсан хөдөлгөөн яаж ч яваад энэ оройг эвдэхгүй гэдэг энэ доторх нэг хөдөлгөөнд дээрээ яваад байна. За тэгэхээр энд бол одоо нэг юм хоёр ойцсон бүсчлэл байгаад энэ дээр айгуу сонирхолтой санагдаад энэ хүртэл бол асуудалгүй унаад ирэх болов уу гэж бодоод байна. За тийшээ унахтаа сая нэг энд шал сэтэрлээ. Буй нэг support жижигхэн support сэтэрсэн. Энийг шалгаад буцаад энэ хүртэл явж байхаа гэж харж байна. За энэ 7 хоног харил хөдөлгөөнд гүцэх гэж магадгүй. Ер нь хажиглая. За паундын нэг Канада доллар йен за энэ хослол харин жоохон дээшээ хүчтэй гарч ирж чадсангүй. Би энэ дээр гарч ирээд энэ дээрээс шалтгаан солигдсон бүс аваад буюу энэ ингэж support хийж агаад бишээ тааз байж агаад тэгээ дээрээ гарч ирээд буцаж эндээ шал болоод дээшээ хүчтэй гараад ирэх болов гэсэн чи тэгж чадсангүй. Буюу нонлтынх нь хүчнийх амар тэгж суларч байгаа харагдахгүй. За ерөнхийдөө ингэж чарта бүтцийн үед анзаараад үзэхээр энд нэг юм доошоо сэтэрх магадaltaй байсан паттерн сэтэржийн цагт энэ паттерны бий бол томсно гэж бодож байна. Ягаад вэ гэхээр сэтэрчээд ингээд тоол унждахгүй буцаад ингээд явж байна л та. Тэгэхээр дахиад нэг иймэрхүү юм үсгээд өөрөөхөө шүү болох гэж магадгүй гэж харж байна. За 7 хоног шилжүүлээд харцгаая. За 3 жижигхэн ногоонлаа гарч ирсэн. Энэ ногоонлаан дээрээс эхлээд ерөнхийдөө за бай. За сэлрүүдийн хүч жоохон суларж байгаа мэдээллийг авч болж байна. Гэтэл энэ дээр эргээд ингээд дээрээ үзүүртэй ногоонлаа үсэд буюу баярууд маань бас хүчээ алдаад байна гэдэг мэдээллийг авч болж байгаа юм. За би болохоор энийг ерөнхийдөө л энэ вебинаруудынхаа турш ингээд энэ хавцааны double bottom үсэд ингээд явж байхаа гэж яриад байгаа. Ер нь тэгэхээр л харагдаад байна. Гэхдээ энэ биеийг харахаар энээс энэ хүртэлх уналт ийшээ жоох юм урт болцсон. Тэнд уул нь өсөж гарч ирээ дахиад энэ биеийг ингээд нэг жижигсгээд тэгээд явмаар байгаа байхгүй. Буюу энэ дэшээ ингэж
нэг ногоо гарч ирээд тэгээд энэ хоёр дахь улааныг ийшээ 3 дахь ингэж биеийн жижигсэн хөдөлгөөн ингэж хийгээд тэгээд ингэж явчмаар байна. Гэтэл энэ ногоон хөдөлгөөн гарч ирэхгүй байна. Өнгөрсөн вебинараас хойш ногоон хөдөлгөөн гарч ирч чадсангүй гэсэн үг. За донт буюу 4 цаг руугаа шилжүүлээд харахаар юу болох гээд. За энэ дуул нь ингээд сар магчаад унаад ингээд энэ дээр ингэсэн нэг хөдөлгөөнүүдийн л ажигламаар л болцсон юм байна дөө. За энд бол нэг за тэр зүг жаахан сэтлээд ингээд параллел маягаар ингээд энэ тренд лайныг зурчээ. За тийхээр энэ дээрээс ингээд дахиад энэ дээр нэг гурвалжин болж ирж ийшээ ирээд за доошоо стрэхтэй энэ тренд лайныг шалгах нь уу? Арай шалгаж хүрэхгүй нь үү? Тэгээд нэг дээш нь л харчмаар л. Тэгээд ерөнхийдөө за энэ батаренд энд нэг юм хэлбэрийн энэ sideways юм уу эсвэл батарейн сунах гайлах шиг одоо нэг юм энэ ингэжснээс сунчихж байгаа байхгүй ингээд. Батарейн доторх батарейн болоод амбардаг батарейнууд болоод байна гэсэн. Иймэрхүү юм хүмүүс гээд байгаа юм болов уу гэж ажиглаж байна. Тэгэхээр энэ дээр бол ямар нэг оролтын шийдвэр байхгүйгээр хүлээгдэх төлөвлөгөө очлоо гэж бодож байна. За Канада доллар, Сингапур доллар. За ерөнхийдөө планы дагуу дэшээ гарч ирээд доошоо болов уу гэж хараад байна. За тэгмүүд ягаад доошоо гэхээр шинэ үс ярал өмнөх яралыг сэтлээ явцсан. Энэ сүүлчийн lower high байна. Тэгэхээр энэ ярал бишээрээ дэшээ явсараад энийг эвдэхгүй. За тэгэхээр Канада доллар, Сингапур доллар дээр л swing арилжааны нөхцөл бүр шалгаж болохоор одоо нөхцөлтэй байна гэж харж байна. Учир яагаад вэ гэхээр ерөнхийдөө эвдэхгүй гэдэг оройлогоо төхөөд ирсэн байгаа тийм тийм энэ өмнөх оройг эвдэхгүй гэж харж байна. За тэгэхээр энэ оройлогоо төхөөд ирсэн учраас stop loss мэн жижигхэн тавигдаад арилжаанд орж болж байна гэсэн үг. За яг одоо энэ дээр stop loss тавил арилжаанд ороход ингээд арилжаанд ороход энэ дээр энэ орой бүр ингээд одоо дийлигийн оройныхан дээр тавихад 37 болж байна гэсэн үг байхгүй. За тэгээд энэ шалцаа ч юм уу за болохгүй ингэсийгээ давлаа гэж тод 1.6 арилжаа 230 бп дээр явах боломжтой. Ерөөдөө ингээд хамгийн багаар нь харахад. За бүр баталгаажуулаад арилжаанд орё гэх юм бол за одоо 15 минутын дээрээ тавиад за шөнийн нөгөө нэг юм хүчтэй Трамп хөдөлгөөнс Иранаас болоод юм хөдөлгөөн ороод ирсэн байна. За тэгээд энд одоо хөдөлгөөн нэг юм баруун тишээ болцсон ба шүү дээ. Sideways болцсон байна. За тэгээ яг sideways буюу одоо тодорхойгүй дээрээ таацтай доороо шалтай. Дээшээч биш, доошооч биш. Дээр нь сэлтэй доор нь баядаад иж болохоор юм хөдөлгөөнчдөр ороод ирсэн байна. За гэхдээ одоогийн хувьд бол жоохон баярууд нь боломжтой харагдаад байна. Ягаад тэгэхээр энэ дээр зүүмүүд татснаа дээшээ 3 4 дараас нь он л гараад ирсэн. Энэ дээшээ хүртэл хийчих боломжтой харагдаад байна. За тэгэхээр эхний хөлбөр бол энэ дээрээс шууд 90 сэлдээд ингээд stop loss-а тавьж бол бараг бүр 20 пипийн дотор stop loss тавих юм байна. Буюу ерөнхийдөө за дээшээ явжсэн тренд ингээд явж байгаад эндээ ирээд sideways болоод ингээд тренд мөр хүчтэй үргэлжлэж чадхаа болж байна гэж хараад энэ дээрээс нэг оролтыг үзэхэд бол боломжтой санагдаж байна. За бүр яг хуу энэ арилжаа stop loss болчдөг ч юм уу те. За бүр ингээд дараа нь эсвэл одоо орохгүйгээр дараа нь яаж арилжаанд төлөө баталгаа аваад орчих вэ гэж бодож байна гэх юм бол за энд явж байгаа sideways-ийг доош нь сэтлүүлээд за тэгээ correction дээр нь орж болно. За эсвэл бүр юм 15 минутын доовыг нэвтлүүлчээ дахиад нэг дээшээгээ ингэж орж ирэхэд нь орж болно гэсэн. За энэ бол бүр илүү хамгийн баталгаатай оролт байж болох байхаа. Дахиад бүр ингэ доошоо эхлээд нэлээд уртын доошоо хөдөлгөөн хүлээчээ тэрнийхээ коррекшн хүлээж авах юм бол ерөнхийдөө бүр баталгаа одоо бүр тренд ирсэн мэдээллийг аваад арилжаанд орж байна гэсэн. За тэгэхээр Канада доллар, Сингапур доллар дээр бол шортын арилжаа нээж болохоор нэлээд давгүй арилжаа байна. Нэг өдрийнхөө доов дээр тулж ирээд stop loss-ыг тавиад орж ийн гэдэг чинь ингээ сайн барьж чадах юм бол нэлээд уртын арилжаа бөгөөд risk reward-ийн хувьд бол сайн арилжаа барих боломжтой. За энэ ёроол руу double bottom болно гэж тодлоо ярьсан 17 арилжаа. За энэ нэг эндээс энэ хүртэл хэдэн сар явсан юм. Сарч байгаа юм шүү дээ. За 23 хоног ерөө сар л явсан юм байна. Тэгэхээр басаад нэг зөрөө сар онно гэж бодоход л сар арилжаа бариад 17 өсөлтөд зүйлнэ л гэсэн үг. За ингээд энийг ирцөгч байгаа нь энд биш үү те. 5 сарын дундуур явцаач. За дундуур ч арай биш юм аа. 3 4 явцаа байж болчихлоо. За юм арилжааны стап байж болж байна. За Канада доллар Швейцар биш үлээ Швейцар франк yen шүү дээ. За ерөнхийдөө нөгөө нэг дээшээ арилжаа гэж зөндөө хамгаалсаар агаад яасан. Хослолч та тийм. Энэ дээр гол нь нэг доошоос төрөх магадaltaй паттерн байна. Энийг сэтлүүлээд энэ доотлын тренд лайн дээрээс арилжаанд орё гэж хэлсэн чи тийм нөхцөл хүсэнгүй. Ерөнхийдөө энэ доор барьжсэн хүчтэй суппортн дээрээсээ бол өнөсөө гараа явцсан. За тэгээд ерөнхийдөө том таамгаар юу байгаа юм бэ гэхээр за дээшээ арилжаад хамгаалцаад энэ дээр хүчтэй support resistance байгаад байна. За тийгээд энэ өмнөх ёроолыг ингээд эвдцсэн учраас дээшээ өссөөр хагаад энийг эвдэхгүй байхаа. Тэгээд ундаасаа доош унна гэдэг юм. За тэгээд одоо ихний ээлжний өсөлт нь ороод ирсэн буюу энэ оройг өссөөр хагаад энэ оройг эвдэхгүй гэдэг нь өсөлт нь ороод ирлээ.
Одоо яах вэ гэж байгаа юм. За энэ өсөлт арай дуусаагүй байраа харагдав. Ингээд хардтаа юу юм багцаалж байгаа гэх юм уу? Ерөнхийдөө ингээд дээшээ 1 ойгоод 2 ойгоод одоо ийшээ ингээд дахиад 1 ойл түлээж байгаа дарилжаанд орж болж байна. За энийг багцаалдахнаа гэд 1 2 3 1 2 3. За ийшээ ингээд дайжгүй энэ хоёрын давхцал дээр байх юм бол эндээс нь ийшээ сэлдэж болж байна. За тэр дээшээ хүртэл бол ба ярилжаанд явах орж болно. Гэхдээ stop loss өдөр нь жоохон тодорхойгүй гэж магадгүй юм байна. За ийм төлөвлөгөө байна. 2 за 1 цаг руу ороод харчил та. За одоо жоохон дээшээ хүчтэй хөдөлгөөн гараад ирсэн. Өглөө унаад сая буцаад дээшээ гараад ирсэн. Одоо л дээр яг энэ хөдөлгөөний дагуу buy хийхээр жоохон оройтсан юм шиг байна. За бүр buy дах боломжтой бүсчлээ яах юм бол хамгийн дайггүй бүсчлэл энийг дээш нь гаргаж ирээд энэ өрөөг эвдүүлээд бүр ийш оонж ирч чадвал эндээс нь buy-д бол илүү зүгээр. Тэгээ stop loss нэг энэний доор биш ч бүрт 80 толчих юм байна. За нэг ингэс игээд 24 5 тавиад тэгээ дээш. За энэ хүртэлч хараад зөрөөд эндээсээ sell plan гаргаж болж байна. За гэхдээ мэдээч энэ үед эрэхт нь харна. Гэхдээ яг бүр шууд 93-ыг удаа бол risk entry зохиод биш risk entry оролт хийж үзэж болж байна. За тэгээд болж игэл дахиад 15 минутынхаа иймэрхүү range дээр үсгэж аваад арилжаанд орвол илүү зүгээр ах магталтай болвоо. За Eurocard. За нэлээд олон давхцсан таз руугаа төхөөд байгаа гэдэг энэ хавцааны тренд лайн тавьчаад хараад байгаа шүү дээ. Энэ орой мөрөг оруулаад арай олон ойцсон бүсчлээ агуулгээд байгаа. За тийгээд энийг болон доошоо унс хийгээд өмнөх сэтэлсэн оройгоо одоо нэг юм тааз дээр чинь гэсэн үг шүү дээ. Энийг босож ирээ шалгуул илүү зөвөрхөн байна гэж харж ирсэн. Тэгтэл ингээд impulse correction impulse гэдэг энэ impulse яваад энэ correction яваад нэг иймэрхүү явах болов гэж төсөөлж арай хол явчлаа. За тэгээ энэ дээр нэг иймэрхүү тренд лайнтай уналт хийж агаад за тэгээд юу болсон бэ? Дунд цаг дээр гэхээр сүүлийн ёроол сүүлээс 2 дахь ёроол энэ хоёрын дунд байгаа сүүлийн өндөр орой буюу lower high. За энийг дээшээ эсэлж гараад ирээд higher low болцсон байна. За тэгэхээр энэ higher low үүссэн учраас энд сүүлийн ёроол байгаа. Энийг эвдэхгүй гэж. За гэтэл одоо энэ дахин higher low гараад ирлээ. Higher low-г нь higher high гараад ирлээ. Тэгэхээр энд байгаа ёроолыг эвдэхгүй. Энэ бол баталгаажсан ёроол болчлоо. Тэгэхээр яах нь унахт нь ингээд энэний доор SL тавиад байдж болж байна гэж бодож болох нь. За тэгээд яг хөө бүр дээр тааз руу бол мэдээж сэтэлнэ гэж харалж яг хөө бүр холыг фантазлж харуул болжлаа л да. Ер нь бол энэ импульсыг л дээш аавна гэж арилжаанд орно. Тэгэхээр бүр юм дээшээ 1000 гаруй пипний хөдөлгөөн байх гэдэг. За энэ бол арай жоохон яг хөө болох боломжтой. Гэхдээ энэ таазыг ингээд шоо сэтэлнэ гэхээр жоохон юу учраас аялалтай ажид ч юм уу доош хүчтэй хөдөлгөөр орох магадaltaй учраас энэ тааз маа цавцаа арилж байгаа харж авах магадлал одоо хараад нэг 80% ч юм уу ашигудаа ингээд хуваагаад авч ивэл болох байхаа. За ихэд яг ирээдүйд бол ийм хөдөлгөөн баг таамаглаж болж байна. За тэгэхээр бай арилжааныхаа стапыг харъя. Хаанаас байдж болох вэ? За ихэд айгаа хорц хөдөлгөөн ороод ирсэн. Дөрвийн яран дээрээс унснаа бөглөө буцаж шууд өсөөд. За тэгээд одоогийн байдлаар бол сүүлийн нэг цагийн хугацаанд бол жоохон унж байгаа юм байна. За би бол хувьдаа ийм төлөвлөгөө гаргах юм байна. За энэ бол зүгээр шалтгааз энэ дээр эрэхт нь лаага харж агаад ингээд нэг дээшээ ногоон бүтэн ийм лаа хаагдангууд бүтэн биеэрээ доороо жоохон доороо зүйтэй гэж олон дээрээ байгаа зүүн ерөөхдөө бага байвсаа. Тэгээд ийм арилжаанд байдаад энэ баталгаа авсан лааныхаа доор stop loss тавиад за тэгээд арилжаанд орж болох нэ гэж харж байна. Энэ типийг бол нэг энэ хүртэлхний ээлжинд харж болно. 300 пипний арилжаа юм уу те. 294 пипний арилжаа. За яг хөө энэ дээр ирэхт нь ажиглаа бүр дээшээ сэтлээд явж мовж байгаа юм бол саяны дээр копи дэж тавьсан хөдөлгөөн шиг дээшээ 1000 пип харж болох байх. Гэхдээ энэ хүчтэй тааз учраас эхний ээлжинд тэгж хол хараад бол тийм яхаа гэж бодож байна. За евро швейцар франк. За ерөөдөө нэг юм юу дотор сууган дотор яваад байгаа. За дээшээ сэтэж гарч ирээд өмнөх яран дээр энд нэг юу өсчихсэн. Таазаа сэтлээд эргээ шал болгоо дахиад одоо ингээд шалгах процедуртай ингээд омжсэндээ тэнгуут нь энэ дэр дээшээс төрөх магадaltaй паттерн байна. За тэгээд энэ орой бас өөрөө яг хол эвдэж чадаагүй ч гэсэн өмнөх оройнуудаа эвдээ явж байгаа учраас дээшээ тренд байх боломжтой байсан. За тэгээд доотлоос гарч ирсэн бүтэн хөдөлгөөнөө копидо дээшээ тавиад ийм хэмжээний нэг типтэй арилжаа хийж болох юм байна гэд арилжааны
төлөвлөгөө гаргаж ирсэн бол энэ нь юу болсон бэ гэхээр дээшээ сэтэрсэн ч гэсэн энд нэг ийм доошоо сэтэрх магадaltaй паттерны хэлбэрт ороод гаццсан байна. Тэ яг оролт хийсэн зэрэгс бол нэг хоол явж чадаагүй байна гэж харж болж байна. За тэгэхээр энд юу болох гээд байна вэ гэхээр нөгөө талаасаа энэ доошоо сэтэрх магадaltaй паттерн үүсчлээ. За тэгэхээр энэ паттерн ингээд доошоо сэтэрсэн ч энэ хөдөлгөөн нь л доошоо явах боломжтой. Тэгэхээр энэ нэг юм зунгаарлцсан бүр баруун тишээ айгу удаан хөдөлгөөн үүсгээд ах боломжтой гэсэн үг байхгүй. Одоо энэ шиг юу юм бэ гэхээр энэ хөдөлгөөн дахиад нэг ийшээ ингээд зунгаараа л орж ирсэн байгаа. Яг энтэй адилхан нөхцөл байдалтай байж болж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол харилцаанд ороод шаардлагагүйгээр амар удаан маягийн ийм хөдөлгөөн орж ирэх нь. Тэгэхээр л би бол энэ дээр бол арилжааны төлөвлөгөө ахиж гаргахгүй дээшээ нэг үс ахиж энэ паттернаа буруу дээшээ стэрнэ гэж ингээд дээшээ стэрж гарч ирэх дараагийн хөдөлгөөний төлөх нь илүү тухтай гэж бодож байна. Энэ хөдөлгөөн өөрөө тэгж нэг том риск ревордтай арилжаа болохгүй байх. Ингээд дээрээс нь амар удаан ингэж унаа ер нь энэ сарын дунд мод хүртэл ингэж унах гэх юм бол тэгэхээр бас яг гоё юу байх одоо гэж стоп лосстой арилжаанд орчих нөхцөл нь бүрдээг байна. За хэрвээ зүгээр яах вэ гэхээр шалтгаазныхаа ингээд энэ бүсчлэлт нэлээд яаж байвал итгэл үнэмшилтэй байх юм бол эн чинь ерөнхийдөө ингэж болж байгаа шүү дээ. Энэ дээр нэг өмнө нь тааз байж байгаад одоо сэтлээд шал отолцсон. Тэгэхээр энийг доошоо ингээд ирэхэд нь энэ дээрээс нэг байдаж үзэж болж байна. Саяны яг уу доошоо паттерны задарч шүү дээ. Одоо энэ паттерн чинь ингээд задарчин. Тэгээд уус энэ паттерных нь ажил дуусчихж байгаа учраас за тренд ерөнхийдөө дээшээ байгаа юм чинь гэж бодоод энэ доор ирэхэд нь баядаад энэ өмнөх хоёр яроолыг давхцуулж тавьж байгаад стоп лоссоо ингээд нэг тавиад 20 пипний стоп лосстай нэг арилжаа шалгаад үзэж болж байна. За эхний ээлжинд тэгээд нэг энэ хүртэл энэ дээр нэг жоохор ягцлаад ах шиг ба шүү дээ. Энэ бүсчил хүртэл хараад нэг ярьцах 4 5 6 11 6 арилж явуулах юм байна. Энэ хүртэл хараад за энэс дэшээ гоё хүчтэй хөдөлгөөн одоо тий энэ шиг ийм хүчтэй хөдөлгөөнөр ингээ гүгээд ирэх юм бол жоохон яаж өгөөд арилжаага хааж магаа цаашаа барих боломжтой болж байна. Тэгээ жоохон юмсан. Бүр ингээ дэшээ мөлхөж очих юм бол шууд бүтнээр нь хаагаад явуучвал илүү дээр болов уу гэж бодож байна да. За энэ дээр жоохон баяд тал руугаа нэг шалгаад үзэж болох л. Ер нь риск энтрид тал гэсэн үг. За евро болон паунд. За трендийн хувьд бол дээшээ байгаа гэж яриад байгаа. За ингээд довоодын тодорхойлцсон. Ерөнхийдөө аль чиглэл рүү арилжаанд орох уу гэдгийг тодорхойлцсон, хаанаас орох уу гэдгийг тодорхойлцсон. Тийм одоогийн бүтцүүд нь бол өмнөх одоо вебинар дээр бол байгаад байгаа. За нэг шал сэтрэхгүй гэж яриад байсан тухайн шалыг бол үнэхээр сэтрээгүй. За тэгээд юу болсон бэ гэхээр хоёр зон гаргаж ирээд буюу одоо бая арилжаанд орох боломжтой хоёр үнийн бүсчлэл гаргаж ирээд тэр хоёр дээрээ ингээд одоо pending order буюу энэ хариас ингээд арилжаанд орё гэсэн захиалга хэрэг өгвөл ингэж өгөхөөр байна гэд хоёр бүсчил тодорхойлсон. За эхний бүсчил маань болохоор энэ дээр байгаа шалтгааз хоёр солигдож байгаа бүсчил дээр ингээд бая арилжаанд ингэж орох болох юм байна гэж. За энэ stop loss эдрийг нь бол зөв шууд байгаагаар нь тавьсан. За тэгтэл эхний арилжаа бол stop loss ингээ болж байна. За хэрвээ яг үнэхээр ингээд энэ дээр арилжаа орох гэсэн бол дараа нь дахиад ингээд арилжаанд орох гэсэн бол энэ дээр үүсэж байгаа юм доошоо стрip магадaltaй паттерн дээр стрэнгуут нь буюу энэ нэг том лан дээр арилжаанд орох боломжтой байж хэрвээ яг орох гэх юм бол тэгтээ яг жоохон том л юм паттерн ажиллаад байгаа юм шиг одоо ингэж л баталгаа авч орохоос өөр арга байхгүй. За тэгээд энийг доошоо стрip унаад орох юм бол энэ шалдаазан дээрээс арилжаанд орё гэж хэлсэн чинь яасан бах нь энэ дээр ирээгүй байна. За одоо баг ирэхгүй байрын харагдаж байна. За тэгэхээр одоо өнөөдрөөс хойш юу болж байна вэ гэхээр за ингээ харъя. За агуулгыг харахаар энэ дээр ийм жоохон паттерн нь дөрвөлжим ийм сонсон маяг бүхий паттерн үсээд дээшээ стрейвцсан байна. За одоо тэгэхээр энэ паттернаас бас аав 2 цаг дээр хоцорцсон учраас pullback буюу эргээд ирэх хөдөлгөөнийг хүлээе. За энэ паттерн дотор сүүлийн хөдөлгөөн энэ байна. Энийг дээшээ стрейт ингээд явна гэсэн чинь хөдөлгөөн дээшээ хандсан байна. За тэгэхээр би бол ямар тамга гарах гэдэг вэ гэхээр за ерөнхийдөө дээшээ хөдөлгөөн бол хүчтэй байна. Дээд орох чиглэлээ дээшээгээ тодорхойлчлоо. За энэ дээр тааз тэгээд доошоо явах нь ийшээ буцаж нэг ингэж орж ирээд шал хийгээд явахт нь зөрвүүлээд дээшээ баа ярилжааны тамга бүртгүүлж байна гэсэн үг. За тэгэхээр энэ дээрээс баядах нэ гэсэн үг байна шүү дээ. За тэгээд нэг лагаар баталгаа аваад за stop loss нэг 15 байхад болох бах уу 10-аас 15 байхад. За эхний ээлжинд хаашаа харж болох юм бэ гэхээр энэ дээдлийн оройлууд авахцуулаад харж болно. За бүр яг одоо жоохон томхон шиг тэ арилж байгаа бариул барьчаа гэх юм бол энэ хөдөлгөөнийг дээш нь копидж авлаа. За одоо эхэлсэн гэдээ үзчихье те. Энэ хөдөлгөөнийг энэ паттерн дээрээс эхэлсэн гэж үзэх юм бол дээшээ яваад ийшээ 136 буюу 1.11 арилжааны төлөвлөгөө ингэж гарч болж байна. Энэ дээрээс их арилжаанд доороос одоо хүлээж аваад баа арилжаанд орно гэсэн үг. За евро байна.
За евро йенийг энд оройгоо хийсэн энэ дээр ингээд дабл ботом шиг юм үсчихсэн. Дахиад эрэнгуут нь ба ярилцаанд орё гэжсэн. За тиймээ таамагаас хойш бол ерөөсөө ирсэнгүү ингээд дээр доороо хөтөлгөөнд орсоор байгаад юу басан бэ гэхээр энд нэг ийм жоохон 100 гаралцсан хөдөлгөөн үүсэж чад. За стирча буцаа дахиад орж ирээд тэ. За энд бид нарт нэг арилжааны жоохон тийм нэлээд дэжгүй боломж гарсан байна. За ихтэй яг хүчтэй баг өглөө болохоор орж чадахгүй юм байна. Юу вэ гэхээр за энэ дээр яг доовынхоо онлоор таамаглаж яссан одоо ингээд жишээ харж болж байна шүү дээ. Энэ шинэ орой үүссэн, шинэ орой сэтэлсэн орой энэ байна. За тэгээ энэ оройг энэ хоёрын донд тухай сүүлийн ёроол боёо ингээд за өсөлтийн трендийнхаа хамгийн сүүлийн ёроолыг олж гинэ гэсэн үг. Хөдөлгөөн унсан ч гэсэн энэ ёроолыг ингээд сэтгэлгүйгээр дэшээ өсөх боломжтой гэдэг. За гэтэл энэ ёроол руугаа нэлээд төхөд ороод ирсэн. Төрөний дээр яриан дээр ярьж ирсэнтэй адилхан ингээд эвдэхгүй гэдэг доо руугаар төхөөд ирсэн учраас ингээд энэ хавьс арилжаанд орол айгүй зүгээр байдаг. Stop loss жижигхэнтэй, risk reward өндөртэй гэдэг. За тэрнтэй адилхан жишээ гарсан байна. За тэгээд яг тодорхой хэмжээнд жоохон юм буцаад дэшээ хөдөлгөөн ороод ирсэн. За тиймгүүд энэ нөгөө нэг мэдээллийн дараахын том хөдөлгөөрөө ингээд дээш доош 200-с аваад жоохон сонирн болгоцсон байгаад их юм. Stop loss-ууд нь жоох юм хол болсон. Stop loss-ууд нь хол болсон. Тэгээд зах зээлийг замбрааг болгоод хийсэн байна л да. За чивцэн чиглэл нь бол дээшээ дагуу орно. За тэгээд энэ дээр юу ч гэсэн юм хүчтэй шал байгаад байна шүү дээ тий. Энэ хавийг бол сэтгэлж чадахгүй байгаад байна. Би энэ тренд лайнаар хадгалдаг болсон юм баг та. Шалтгаан зоохгүй юм. Би тэр нь тоох юм. За энэ дэр шал. За тийм энэ хавцааныг юм таацтай. Одоо нэг юм хөдөлгөөнч төр яваад байна шүү дээ. Нэг цагийн чарт нь. За тэгэхээр аль болохоор болно дээшээ жоохон доош нуунаж байгаа баядвал зүгээр итг. За ерөнхийдөө дээшээ арилж байгаа гэж таамаглаад за оролтын бүсчлэг болохоор энэ хавьяас эхлээд шалтгаан солигдож байна гэж үзээд нэг орж болж байна. Энийг доошоо сэтэлчүүл энэ хавьцаанаас нэг арилжаанд орж болж байна. За тэгэхээр хоёр юм арилжааны зоон тавьчих. За нэг 20 эдэн бий байхад хангалттай дөө. Ингээд тавьчихаар уул нь ингээд аюулгүй тавьчихвал бүр таалмал болчиход байгаа юм. За энийхээ бас ингээд 20 эдэн бий байна. За нэг бол ийшээ харж олноо, нэг бол бүр дээшээ харж олноо. Энэ оройг сэтэлнэ гэдэг ч юм уу те. За энэ оройтой бүр ингээд зэрэгцэж ирлээ гэж бодоод нэг ярьцгаа 10 арилжаа нэлээд дэжгүй л харагдчих. За ийм хоёр арилжаад юу тавьчих. Пендик ортер тавьчих. За евро энзэдэ. За евро энзэдийг дээшээ таамагласан. За ерөнхийдөө бол нэлээд сайн дэжгүй ингээд энэ дээр эхлээл баг вебинар навах те. Ер нь дээшээ таамагласан. За юу болсон бэ? За нэг шууд риск энтри хийхийн жоохон юу тал нь ингэчээд байд юм аа. Одоо рисктэй тал нь юм уу байнга тохиолддог тал нь юу юм гэхээр нэг ямар нэгэн зүйлээр баталгаа авч stop loss-уу тавиагүй зүгээр за иймэрхүү байхад хангалттай да гэж бодчихдог. Stop loss учраас ингээ авчаад явдаг байхгүй юу. За энэ бол ингээ зүгээр ингээ за энэ хавьяас доош унаад double bottom хийгээд за тэгээд тэр хавьцаанаас хаанаас эхэлж арилжаанд орох юм бэ гэхээр энэ дээр нэг шалтгаан зураад тэгээд ингээд одоо захиалгыг өгөө тайцсан байсан. Гэтэл яг нь stop яг ингэж арилжаанд орсон бол stop loss авчаад дэшээ төгсөн байгаа байхгүй. За би бол энийг бол дэшээ явчихна гэж хараад байгаа. За одоо болохоор жоохон оройтчод байна. Гэхдээ юу ч зэн дэшээ хөдөлгөөн орж ирээд буцаж унаа дахиад дэшлээд сайн дахиад мэдээ гарч байгаа. Тэ за магадгүй за энэ үхэ аваас нэг оролт хийж гэл юм байна. Ихэд энд нэг юм паттерн үсээд вэж паттерн ингээд хоёулаа ирээдүйд тогтолцохоор маягтай. Тийм паттерны нөхцөл үсээ сэтрээд ингээд за ингээд дууланд паттерныхаа stop loss-ыг ингэж тавьбал зүгээр байдаг. Ингээр 62 болчиход байдаг. Жохон танамаар идэг. Яг уу. За энэний доор тавьчих. Тэгээ дараа нь унуул ахаад нэг ордер орно гэж дүүгнэчтод. Энд нэлээд гайгүй тааз байна. Энийг сэтэлгүй гэж үзээд 20-оор тавьчих. Энийг дахиад доошоо сэтэлээд орох юм бол сийж хагаад гээд энэний доор нэг эсэл тавь. За ингээ баятчих. Эндээс ямар арилжааны ашиг авах боломжтой вэ гэхээр энэ арилжааны ашигыг ш авч боломжтой. Тэгэхээр эн чинь байгаа юм байна. Тэгээ энэ үртэл явах боломжтой. За яг хөө доороос оруулныг ярьцах 7, дундаас оруулныг ярьцах 6 л арилжаа юм байна. Бүр ингээд явцсан хөдөлгөөний дундаас ороод засварын хөдөлгөөнөөс тийм том хөдөлгөөн биш учраас энэ хөдөлгөөнийг бол копи хийж авч чадахгүй.
Энэ хөдөлгөөн ингээд эндээсээ эхэлсэн гэдэг ингээд явчихж байгаа учраас адилхан болчихсон. За тийм нэг 5-6 арилжааны стоп юм байна. За pound franc. За нэг дэш эсрэг магадaltaй батарей нүүсцэн ингээд тэр чад хоол явж чадахгүй sideways болцсон. Яг уу энд нэг батарей нь байна. Энийг хэрвээ сэтэрчд бол энэ дэш явж хотлоо гэдсэн. За сэтэрсэн ч гэсэн тэгээд үгүй сэтэрч чадахгүй эндээ 100 гаралцаад явчлаа. За энд бол зүгээр шууд бараглааных нь лагаар нь ингээ харах юм бол жоохон доошоо хөдөлгөөн хүчтэй очих магадaltaй харагдаж байна. За гэхдээ энд ч ихс том лав үүснэ ч гэсэн дараагийн 2 өдөр нь жоохон ийм доороо зүйтэй дээшээ явах гэж байгаа юм шиг тийм лаанууд үүсэж исэн байна. Тэгэхээр харъя. Ер нь л нэг ийм баярууд нь хүчээ алдчих шиг л боллоо. За өөрөө ч чартын хувьд хитрхи sideways ингээ харахад те нэг хол явж чадахгүй. За яг дараагийн 7 хоногийн эсвэл дараагийн вебинар хэд жоохон доошоо унтсан. За тэгээ унаад үсрээд нэг энэ минь хүртэл ирсэн байж магадгүй. За жоохон тэгээд л хоп. За ийм л хөдөлгөөн байх боломжтой баг. Энэ дээр нэг хүчтэй support resistance байна ийшээ орж ирээд тэгээд доошоо авч байгаа. Хол тэгж амар хурдан хөдөлгөх баг. За pound yen. Ингээд өсөрөөд эндээ батарей зураа доошоо унаад ирээдүйд дахиад өсөх болов гэсэн. За гэтэл энэ нэг support resistance дээр тэглээд тэр нь араас нь хангаагаад сэтэрч чадахгүй байна. Жаахан баруун тийшээ болцсон маягийн шалтгаасанд нөтрөө орцсон. Энэ бараг доошоо гойч хахаад. За энэ дээр яагаад юм том хөдөлгөөн гараад ир. Яриач тастаж авцаар хөл юм байна. За энийг бол би дахиад жоохон унж магадгүй гэж бодож байна. За. Гигээд байгаа юм болов? За ингээд авчих нэг support resistance юу нэг ажиллах бах. Тэгээд энэ дотроо ийм юм үсээд за ийм төлөвлөгөө гаргах чинь энэ ер нь ингээд эндээ ингээд жоохон 100 гаралцаараад эндээ нэг юм мөртлөхөн шиг юм үсээд нэг стресснээ дээр нь хол явж чадахгүй болоод ийшээ ороод ирэх байх. Дараагийн дамаг гэх хэрэгтэй ийм юм болох юм шиг харагдлаа. За pound USD. За pound USD шүнэл хөдөлчлөө тийм. За өмнөх сэрийг хараагүй хүмүүс их юм бол ингээд ийм сэрийн дотор үнийг явж байгаа гэж ажиглаж байгаа. Тэгээд энэ өсөлтийн хөдөлгөөнийг ерөнхийдөө энэ дээрээс засварын хөдөлгөөн орж ирээд жоохон амьсгаа авчвал тэндээс нь хамт энэ buy trend-ийн дагуу орчё гэж хүлээж ирсэн. За тэгээд өнгөрсөн таамаг нь юу байсан юм бэ гэхээр энэ дээр доошоос төрөх магадaltaй паттерн байгаа стэрж исэн. За энэ доошоос хэтрээд ингээд энэ дээр ирээд тэгээд ахиж median line-а шалгаад буюу энэ сэрэнийхээ гол шулууны шалгаад тэгээд доошоо унах баха. Энэ хавцаанаас нь sell яг ярьжсанаа санаж. За тэгсэн чинь энэ яваа шалгачаа доошоо унж агаад тэгээд яах нь вэ? Буцаад өнөөдөр шөнөөс хойш өсөөд өглөө. Тэс заах өөрөө нөсцөн л байсан юм. Тэгээд цаашаа нефт яваад өглөө. За цаашаа юу болох вэ? Сэрэний хаана явна вэ? За энэ устгаж. За сэрэний SPA line хоёр за энэ нэг хоёр за энийг тэг гэж л та. За энэ хоёр дээр бас нэг үн ирээд ингээд ерөнхийдөө унж мунаад өсч мөсөөд ингээд харьцаад байдаг нэг юм бүст налуу байгаад байна. За тэг яг одоо болохоор ласт сэтэрсэн юм шиг харагдаж байгаа боловч энэ дээр ч гэсэн сэтэрсэн харагдаж байгаад ингээд буцаж орж иж болоод байгаа боёо ерөнхийдөө ингээд нэг өдрийн шулуу нэг өдрийн юмнууд учраас ингээд шууд цэвэрхэн шалгаад явна гэдэг өөрөө жоохон асуудалтай. Тэгэхээр ерөнхийдөө ингээд энэ хавцаа гэдээ авчвал илүү зүгээр гэсэн. За тэгээд тэр энэ хавцаа гэж авч болохоор бүсчлэл дээр маань ирсэн байгаа учраас өнөөдрийн оройны хөдөлгөөн энэ 7 хоног дуусах хүртэлх хөдөлгөөнүүдээр ерөнхийдөө ажиллаж. За тэгээ 15 минут өдөр дээр дов өвдрөл үүсэх юм бол нэг хальт засварын хөдөлгөөн орчих бах. Тэгээ тэрнийхэн тусламжтай байдж болж байна гэсэн. За жишээлбэл юм гэсэн үг. Гэт ингэчүүл энэ сүүлийн орой 2 дахь орой сүүлийн өсөлтийн трендийн өсөлтийн орол энийг ингээд сэтлээд ингэчих юм бол буюу энэ дээр ингээд эхлэх юм бол хальт жоохон унааж агаад
Одоо нөгөө энэ дээр тааз болоод байсан бүсчлээ энд шал болгоод тэгээд дэшээ баярлж чадах боломжтой гэсэн. За хэрвээ ингэж чадах аваас энэ 7 хоногийн лаа ийм том лаа хаагдчихна. Тэгэхээр дараагийн 7 хоногийн лаа ядаргаагүй яваад ирвэл энэ дэшээ хүрээд ирэх байх. За тэг бүр Serena Date-ийн параллел лайн руу гэх юм бол дахиад энэ хавьяасаа за дахиад жоох унааж байгаад median дээрээсээ гэж бодоход 600 гаруй пипний ярилцаа их боломжтой байна. Тэгэхээр яах нь энэ дээр бол засварын хөдөлгөөн хүлээж байгаа тарилчаанд орё гэсэн санаа бай шүү. Бай. За Нью-Зеланд доллар, Канада доллар. За ерөнхийдөө нэг сейл харцсан. За тэгээд энэ дээрээсээ ийшээ ороод ирвэл сэлтчихъя гэдгсэн чи тийш орж ирээгүй ерөнхийдөө жоохон доошоо онсараад одоо л буцаад дэшээ хөдөлгөөний маягтай болцсон байна. За энэ ингээд жоохон хашин болтохгүй байгаа. За энийг бол юу байгаад байгаа гэж харахаар нэг ийм юм байгаад байгаа. Доошоос төрөх магадaltaй паттерн. За гэхдээ ингээд паттерн байлаа гэхээр өөрөө бас ингээд энэ үхэ энд өөр ингэсэн бидаас нь дэшээ тренд хийгээд байгаа. Тэг ингээд явж хөвж байгаа байхгүй юу? Паттерн чинь стратегик баталгааждаг учраас бас найдваргүй халдах бас үе байна. Тэгэхээр одоо ингээд нэг өдрийнхэн чартыг харахаар хэдвэл энэ дээр нэг юм зүүдтаад сэлрүүд нь юу ч нэг доошоо гэж харж чадхааргүй болоод за энэ дээр бол яг бодож исэн чинь ингээд өнөөдрийнхээ ингээд дэше хаачих юм бол энийг бол баг бай дэрээдүүд байдаж болохоор нөхцөл байдал руу орчлоо л доо. Тэг яг нэг өдөр дээрээс нь шууд зурчих юм бол энэ дээр гаргаж ирээд буцаж ингээд явж болж байна. Гэхдээ энэ өссөөр хагаад дээшээ нэг хол явж чадахгүй гэж хараад байл та. За нүмерх таамаг юм. Юу болсон юм бэ гэхээр орой сүүлээс 2 дахь орой сүүлийн орол энийг ингээд өвтцэн. Тэгэхээр энэ хөдөлгөөн дээшээ яваад энэ оройг өвтөхгүй. Тэгэхээр энэ ингээд дээшээ тэгж амар хол явах жоохон хэцүү. За тэр болтол хамгийн сэлдэх тухтай гоё бүсчлэл хаана вэ гэхээр энэ дээр байхад. Нэлээд дэшээ гараад ирнэ. Тэгээд ийм дайггүй шалтгаасны бүсчлэлтэй энэ авиас арилжаанд ороход бас дайггүй болов уу гэж бодож болохоор. Тийм юу вэ шүү? Бүсчлэл байна. Тэгэхээр энэ авиас ороод ирэхэд бол бишээ сетап ерөөхдөө бүрдүүлж болж байна гэж. Чига энэтэй Швейцар франк. За энэ доовынхон дагуу дайггүй явцаас л яг би паттерн гүйцэн л гэж бодсон ч гүйцээсгүй л дээ. За ерөөдөө энэ авиас эхлээд сэл мэйлгээд ярьж ирсэн. За тэгээд эндээ сэл нь орж ирээд өмнөх ёроолоо сэтлээд энэс дэшээгараа явцсан байсан. За тэгээд энд нэг ийм паттерн үсээд би 3 дахь тооч дахиад ийшээ ирээд хийж болов гэд. Тэгээд энэ дээр нь яг нь ингээд шалтаа зөөрөө мөрөөгөө сэтлүүлээд баядъя гэсэн чи явсангүй. За гихтээ. За энд нэг ёроол гэж тэмдэглэж байгаа. Энэ ёроолыг бол одоогийн хөдөлгөөний сэтлэегүй. За энэ чинь өөрөө ёроол гэж байгаатай адилхан нөгөө талдаа биднэрт суппорт болоод өгч байна гэсэн. Үнийн дэмжлэгийн бүс. Үүний ерөөхдөө энийг ингээд сэтэлж чадахгүй байх магадaltaй. Яг нь одоо л доошоо тренд явж байна. Гэхдээ сэтрэхээс өмнө сэтрэхгүй бол яах вэ гэдгийг төрүүлээд харчий. Яг тренд ингээд нэлээд дайггүй үн зунгаарлаад ингээд сая ирж байгаа дахиж ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ерөөсөө ойрын хугацаанд ингэж юмнууд үүсээгүй байж байгаа. Одоо энд нөгөө ингээд селрүүдийн маань хүчин сулраанд энд ийм sideways болоод за магадгүй эндээ double bottom ч юм уу тий. Эсвэл ийм double triple bottom ч юм уу иймэрхүү юм хийчих магадaltaй. Энийг юунаас эхэлж анзаараад байна. Тэгэхээр энд үн сэтэрч чадахгүй ингээд очиж үсэрч ойгоод байгаа учраас хардж байна гэсэн үг. За тэгэхээр 15 минутын дээр нь тавьж байгаад за одоо жишээл энд ингээд өглөөний хөдөлгөөн жоохон замбараг үжигсэн ингэж орж ирсэн ээ. Одоо ийшээ ингээ харахаар юу болж байна. Тэгэхээр онол төсөлтүүд нойртойд ингээд байгаа зү. Тэгэхээр одоо ингээд зайц шиг явж байгаад ингээд нэг дэшээ сэтлүүлээд нэг удаа баярлж шалгаж үзээд та болохгүй бол тэгэл яг трендийнхаа дагуу унал эцтэй. Яг энэ авис бол нэг баядаад үзэхэд яг тэ үний амьдрал тийм шүү дээ. 21 юм бив. Өмнөх оройлгоо гэж тодлын ярьцах 8 барилж таажгүй л. За тийм энийг бол яг сэтрэх магадлал нь 51 баядах магадлал нь 49 гэхдээ би бол энд ингээс sideways үсээд байгаа учраас нэг удаа жоохон эрт оролт хийж болох юм а гэж бодож байна. За Австрали доллар, Канада доллар паттерн доторх хөдөлгөөнүүд энд нэг доошоо паттерн байгаад байна гэсэн. Тэрийг стрэл хоп явуулчихлаа. За зин таамаг нь хэвээрээ дээ.
Энэ хавцааныг шалтгаан зүүн энэ хавцаа ирэнгуут нэг сэлдэж үзье. Тэгээ барахгүй дэшээ гараад ирэл хүлээе дөө. Энийг доошоо битэр нэгж доо сэтэрнэ гэдэг ингэсэн юм л да. Энэ бас тэгээ жоохон зав хөдөлгөөнтэй. Хитрхи чоп ирээд байгаа. За Австрали доллар хязгаар. За энэ спорт зурцсан байна дээр сэтэрчжээ. Энэ бол цэвэрх юм харагдахгүй. Энэ ч ирээдүгээс авсан цаг гэдэг шиг юм болох гээд байна. Энэ доотлол нь хитрхи ойлгомжгүй. Энэ нь бол яг дээдл нь л дайггүй оройнууд явж гин ашиглах боломжтой. За энэ бол no idea 5 сая гэдэг шиг байна. За yen нь бол гайгүй ойлгомжтой унаад байсан. Одоо бас жоохон баруун тийш болоод эхэлсэн. Ингээд дэшээ болоод одоо буцаад ингээд ингэснээр нэг юм хүмүүсэд тэгээ дэшээ харагдчих. Одоо баталгаан жоохон дотоол. Жоохон сайд виз үүсгэж аваад баядаж болох юм байна. Ярахгүйгээр энд нь жоохон үнийг ингэж баруун тийшээ болохыг хүлээж байгаа. Тэгээ тэрийгэ дэшээ эслэнгуут нь 15 минутын дээр нь дагаад оръё. Тим дөлгөө гаргаж болж байна. За нэг Австрали доллар ингээд хойрд ирүүс үнийг гоё хөтлөхгүй байгаа учраас. За доошоо сэтэл дээшээ ийшээ шууд ирж болно. Энэ шалыг сэтлэхгүй. Энэ шалыг сэтэлчих юм бол дээшээ ирээд энэ хавцаанаас нь сэлдья гэсэн. За хоёр дахь нөхцөл байдал нь үүсчихжээ. Энэ хавцаанаас гэдэг нэг юм байгаа юм байна. Одоо шууд улаан галзуу сэлдээд энэ дээрээ сэл тавиад одоо ингэсгээд үтье. Тэг чил одоо pound USD дээш нэлээд өссөн байхад pound USD ингэ хөдөлж чадаагүй байна те. За oil. За oil-ыг бол нэг юм daily-гийн одоо хэдэн жил стрээгүй шал байна л гэдэг. Гэхдээ яг энд нэг юм доошоо битээр нь байсан учраас 3 дахь тооч дээрээс нэг удаа stop loss тавиад арилжаанд орё гэсэн чинь энэ зөксөн байх нэ. За тэгээд дээшээ мацаж доошоо хүчтэй унаад ороод ирсэн байна. Ойл бас ингэ нэг хөдөлгөөрөөр 400-500 пип харил гамгүй хөдлөх юм аа. Ингэ 450 пипний хөдлөх юм шүү дээ. За энэ доошоо ирэх шал хүртэл нь хүлээ ингэж улаан галзуу унаж байхад сүлж баятах бол нэлээ эрсдэлтэй. Тэгэхээр дахиад энэ өсөд байгаа шалан дээрээ ирэх нүггүй харъя. Шууд л уналтын тренд хүчтэй байна гэж хэлж болохоор юм бол алхал байна. Том мэдээнүүд нь юу болж байгаа юм бол тоо. За алтан дээр. За алтыг эндээс нэг сэлдэж үзье гэдэг ингэсэн босон үе. Тэт өнөх вебинар нь энэ байна уу? За энэ бол биш байна. Энэ зүгээр таацах гэж болсон юм байна. За голд 15 минутын тоовыг хэвдэж байгаа юм байна. Сүүлээсээ сэтрүүлдэг 2 дахь орой дунднаагаа ярал гэхээр энэ сүүлийн ярал энэ сэтэлцэн шинээр лоорлоо үүсэж байгаа. За том өдрийн том цагийг харчээ. За алтол ерөнхийдөө 2 цаг дээр харахад ингэж байгаа шүү дээ. Энэ дээр ярихад ингээ оройгоо шалгаад байгаа. Энэ оройг шалгаад байгаа учраас ингээд зүгээр энэ ингээ доо үтэж харагдаж байгаа юм шиг боловч яг үүндээ зүгээр алт гэж амар их ингээд өмнөх орой яриалаа ингэж амар сайн шалгаж яваад харагдаад байгаа. Тэгэхээр энэ хүртэл ингээд сэл ярилж харж болох юм байна гэсэн ийм таамагтай байсан. За тэгэхэд бол энэ дээр жаахан стэрж ингээд миний stop loss-оор дуцсныгаа гүцээчээд яваад өгсөн байгаа юм. Яг энэтэй адилхан хөдөлгөөнүүд ингээд зөндөө яваад байгаа. Энэ хэд шалтгаазаа шалгаад яваад байгаа хөдөлгөөнүүд байгаа. За одоо ингээд харах юм бол яг ингээд доогоо өвдөд энэ оройг дээшээ сэлээд энэ ороолыг доошоо сэлээд ингээд байгаа боловч харагдаад байвч энэ хөдөлгөөн маань өөрөө үндсэндээ энд байгаа хориг шалгаад явах магадaltaй гэж харж байна би бол хувьдаа харж байна мөн харагдаж байна. Онол ийшээ ингээ унаад ороод ирэх байх. Тэгээд нэг амар тэгж хол унцдахгүй байх. Ингээд алтан дээр хэсэг арилжаа барихад бол ингээ баг лотоор одоо нэг богино хугацаанд ингээ өндөр лотоор
орохоос илүүтэйгээр баг алтан дээр бол ингээд дунд зэрэг бөгөөд баг лотоор ингээд хороод баг бариул нилээн дэжгүй яваад байгаа. Ягаад тэгэхээр ингээд алт чинь нэг явахаараа солиот юм шиг явж өдөрт 200 300 тэгэл доод чаа ингээл энэ хөдөлгөлт тийш 1200 п боохгүй. Тэгэхэд тэгж амар удаан бол бариулаад байхгүй. Одоо жишээл эндээс арилжаанд ороход энэ чинь 27 оноос нэгний оронд гэдэг чинь ингээл ажлын 4 өдөр өдрийн дотор ингээд 1000 pp явчихад байгаа байхгүй. Тэгэхээр бас иймэрхүү үедээ нөгөө том лотоор орчих юм бол ингэж барьж чадахгүй байх боломжтой учраас яг ийм тааруулсан баг бөгөөд тэгээ дунд лотоор орох юм бол ийм илүү том хугацааны арилжаа одоо барихад алтан дээр илүү гоё нөхцөлтэй байгаад байгаа. За тэгэхээр би бас унаад үсрээд энэ хүртэл орж ирэх болов гэж бодож байна. За тэгээ энэ ийшээ орж ирэхгүйгээр энэ уналтын хүч энэ хавьдаа ингээд баруун тишээ болоод ирэх юм бол тэр үед нь бол сонирхох юм. Тэр болтол тийм юм гарч ирэхгүй байгаа тохиолдолд шууд ингэж байгаа бол энэ бүсчил рүү харъя да. Ихэд нэг юм шалтгааз нийл бүсчлийг айгуу гоё хийгээд байгаа харагдаж байгаа голтол. За USD CAD 7 хоног дээр унж болох бүх нөхцлүүдийг кламатай нь ярьчаад байгаа шүү дээ. За тэгсэн тэгэл унаал өнкрөл очижлаа юм байна л да. За тэгээ доллар нь унаад хартаа доллартай бүтээгдэхүүнүүд жоохон өсөөд уртаа доллартайнууд нь ингээд унчаад байна да. За энэ USD CAD дээр бол бас яриад байхгүй дээ. Тэгэл жоохон сэлдий. Ийм нэг sideways байна гэсэн доор нь баяда дээрээ сэлдэдэг гэсэн энийг доошоо сэтрээд яваад өглөө. Энийг доошоо сэтрээд яваад өгсөн. За одоо л тэгэл доошоо явж байна. Паттерн үсээд correction орж ирэхин цагт нэг сэл дагаж орж үзэж болох юм. Тийм үсэхгүй бол төг үсттэй. USD CAD гэхдээ бас нэг импульс авахаар гоё явдаг хослол. Ингэж мэгэл нэг тэгж бас 100 гаар бол бас нэлийн 100 гаар гэхдээ бас нэг сэтэрчүүл нэлийн гоё явдаг. За тэгэхээр бид нарт бол одоо энэ дээрээс энийг ишээ гэд копичил та. За тэгэхээр бараг энэ дээд энэ таазууд руу орж ирэх гэдэг юм те. За ерөнхийдөө иймэрхүү хөдөлгөөн явах. Энээс цаашаа дахиад явлаа гэж тод нэг 200 pp-ний хөдөлгөөн байгаа юм байна. За тэгээд тэрнээс цаашаа яг цэсрүү хөдөлгөөн яаж очих гэхээр. За USD Швейцар франк бол бусад Швейцар франкууд авах юм бол хамаагүй сайн ингээд баруун тишээ байгаад байсан. Буюу sideways trend тавцсан. Тэгээд оройгоо сэтэлж чадахгүй, ерөөлөө сэтэлж чадахгүй гэдээсээ оройн дээрээсээ ингээд өнкрөөд очлоо. Энд паттерн үүсэж ийн гэж харсан паттерны хэлбэр засагдсан байна. Ийм болцсон байна. Одоо нөгөө 3 паттерны чинь 3 утга нэх юм уу те. Энэ бас адилхан. Энэ одоо дийлэгээрээ унсараад энд нэг шалгуу ишэл ирэх магадaltaй байна. Энийг арайстал явчихгүй л үү. За тэгээ энийг сэтэрлээч энэ хавийг заваарсан юм байна. Ийшэл ирэх бах та. Бүр багцааг баримжааг үүсдгийг гэх юм бол эн чинь ингээд паттерн дээрээс импульс, паттерн, импульс. Ингээр бол бас жахан л чангатай байгаа юм л та. За USD йенийг харин арай л дээр SLD гэдэг балаан гаргачих. Энэ хавьяас баядаад дээш ороод ирэхтэн SLD гэсэн чинь за тийм үү адилхан бос доллар утга ингээд 40 өдөр оройноос хойш гоожод өгч байгаа юм л тоо. За энэ давыг угаасаа эвдэл ингээд эвдсэн байсан болохоор дээшлүүж байгаа SLD гэсэн чинь тэгээд энэ доор яваад өглөө. Гэхдээ мэдээнээс өмнө энд бол гоё паттерн сэтэрсэн л дээ. Энэ бол гоё паттерн байсан. За одоо л энэ хүчтэй хөдөлгөөнүүд дээр одоо юу гэж ярих вэ? Ямар үзүүр барьж авахгүй чигээд бол хэцүү. Тэгэхээр докторчлтын хүлээж байгаа л зөрхөн паттерн өсвөлсэлдэд тэгээ паттерн өсгөл нүдэ анаад байж та. Зяг долларын индекс сэтэлгүйгээд байгаа орой оройг нэ ёроол руугаа нэлээд төгч байгаа. За долларын индекс дээр иймэрхүү юм харж ирсэн. Ерөнхийдөө шалтгаазны бүсгэл дээр ирсэн. За тэгээ дабл ботом шиг ийм юм байж байгаа. Тэгээ энэ стрейт ингээд шалах хөдөлгөөний нэлээд ажиглая гэж хэлсэн. За тэгээ уул нь ийм юм үүссэн. За гэтэл тэгэл одоо мэдээ бол мэдээ юм да. Доошоо ерөнхийдөө хүчтэй стрей гараа авчлаа. За тэгэхээр биш үү. За эдгээр зүйлүүдийг өмнөх яриан дээр ярьсан учраас чартаа цэвэрхэн байх хүнээс устгалаа. За энэ дээр орой байна. Хамгийн сүүлийн орой. Энэ нь сэтэрж байгаа орой нь энэ байна. Энэ хоёрын донд байгаа ёроол энд байна. Том цаг дээр гэсэн үг шүү дээ. Энийг сэтэлгүй гэж ботчих л да хэдүүлээ. За энийг сэтэлгүй заяа. За энийг сэтэлхгүйгээд бодонгууд одоо энийг сэтэлхгүйгээр хаанаас ингэж буцаад дээшээ явах боломжтой юм бэ? Энийг ингэ дээшээ тренд гэж үзээд байна шүү дээ. За тэгээд нэг юм тренд лайн гаргаж ирээд багцаалтлаа. Тэгэн гот юм шүү дээ. 1 2 3 нэг хол ингэ дуунжуулдаг цай бүгдийг байхгүй дахиад жоохон чансаад дуунжуул тэгэл боллоо.
За яг нөгөө талаас бас нэг байх боломж төлбөр нь юу юм бэ гэхээр хэрвээ миний энэ зурцсан энэ хоёр юм тренд лайн биш паттерн байхаа бас жоохон эвгүй. Одоо ийм тэгээд стэрчиж баталгааж учраас одоо мэдэхгүй л байгаа юм л та. Тэгэхээр эн чи одоо ингээд импульс ингээд ализэний эхэлсэн. Тэгээд correction. Тэгээд импульс. Гэт авахгүй. Гэтэл явах гэдэг асуудал. За яг тэр бол хардталтай юм да. Юу ч ихний ээлжинд бол яг одоо явж байгаа тренд байна, өөрөө дэвшээ байна. Тэгээд яг трендийнхэн дагуу сэтгэж тэгээд дараа нь сэтэрч байна бол сэтэрсэн гэж сэтгэе. Одоохонд бол долларын индексийг энэ хүртэл унаад тэгээд дахиад ийм заwarсан юм үсэд энийг яах нь ингээ үлээ яа гэсэн үг. За Nasdaq. Гой нэртэй насандаа нэрэндээ таарсан Nasdaq гэт. За дээш сэтэрч гарч ирээд паттерны 3 дахь тоочийг хийгээд тэгээд доошоо сэтэрх магадaltaй паттерн байна гэж байтал нэгт паттерны дээш сэтэрчж байгаа юм. Хоёрт энд дахиад сайхан стоп лосс энэ дээш доош нь хамаад өгж байгаа юм. Суб тэгээд гоожод өгдөг юм уу? За тэгээд өчигдөр мэдээний өмнө сайхан тий доомоо ивдээд жимби хүмби гэлтоод ингээ өсч байлаа. За тэгээд бох шатаар авирж баага зоохоор үсрэн Жеронимо имэрхүү юм байна. Хол унахгүй хаа гэж бодож байна. Арайч ах уу усынхаа индексийг эдийн засгийн тоглоод хэлчихэр юм хэлчихгүй л байлгүй дээ. Тэгэхээр яах нь зүгээр мэдээний импакт орж ирээд тодорхой хэмжээний захиалгуудаа шингээгээл буцаагаад өөрсдөд нь боломж болгоод тий сайхан боломж болоод илүү хямдхан дээр нь баядах боломж болоод тэгэл яваад өгөх байлгүй дээ. За зүгээр daily дээрээ тавиад хэдүүлээ харъя л та. Ийм заварсан хүмүүс хэрэл жоох айд шүү зах зээл дээр. За уналттай үед харин жоохоо ийм заварсан юм хүлээж болдоггүй юмсыг санагдаад байгаа. Nasdaq дээр юу вэ гэхээр ерөнхийн ингээд доороо урт зүү татаад ирэхин цагт ингээд дараа нэг доошоо задрах паттерн үүсчээсэн ч байдж байвал зүгээр. За яг мэдээж stop lossтай л да. Юу вэ гэхээр одоо ингээд харахаар ингээд нэг дэшээ явцсан хөдөлгөөнүүдийн дараагийн энэ төсвөрийн хөдөлгөөнүүдийн ороолоо дандаа тэгэж sideways-гүйгээр яваад байгаа тохиолдол их байгаад байгаа эднэрийг ингээд харахаар за яг мэдээж бүр юм том хэмжээний ийм уналтын дараах юм бол байж болж байна. Гэтэл ингээд ерөнхий олон тоо бол ингээд харахаар так гэдэг зүгээ хатгачаад яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд эднэрийн дараа гэхдээ ерөнхийдөө ямар нэгэн байдлаар нэг ийм хацаж ядсан нэг ийм хөдөлгөөн байгаад тэгээд тэрийг бяд бүхэн ингээд зураад хүлээж итл буруу сэтрээд ингээд явуулцдаг кейс айгүйх байгаа. За би бас ингэж айгүйх нэг сэтэржунгуут нь байдий гэж бодоод төлөвлөгөөгөө гаргацсан өсөөж хангалцсан сууж байгаад орж амждаггүй байхгүй юу. Тэгэхээр одоо тэрийг ингээд дахиж алдаагаа тавтахгүй төлөөж байгаа юм. За тэгэхээр ингээд энд нэг сүлийн ёроол гээд бодонгоо ингээд баятах цэгээ хүлээж байна гэсэн үг. Яг шоухан унал үзэхдээ энэ дахиж нэг хоол унахгүй бах. Миний өмнөх яриан дээр яригадад байгаа шүү дээ. Энэ 22 оноос хойш хамгийн том уналт 17% унчаад байгаа. За энэ өмнөх яриан дээр 14% унцсан байсан юм. Одоо ингээд бүр дахиж унаад ингээд өнөөдөр явахдаа бол 16% унчаад байгаа байхгүй юу? Тэгэхээр сүүлийн 3 жил тохиолдож байгаа хамгийн том уналт учраас би энийг бас ерөнхий хөмбө бамби болчих гээд байгаа юм болоо. Одоо болцсон болоо гэж бодоод байгаа байхгүй юу? За ингээд ерөнхийдөө энэ уналтаас хойш гэж бодоод байна гэсэн үг. Энд чинь ингээд 21 онд ингээд унаад ингээд 36 унчаад байгаа байхгүй. За яг энэ бол байж болно. Энийг гэж хардах нэг шалтгаан энэ хоёрын орой энэхээ бас те. Энэ хоёрын орой бас эвгүй байхгүй. Хоёулаа нэг юм доошоо явснаа дээшээ гарч ирснэ. Тэгээд нэг юм дабл топ юм шиг те. Нэг юм явжаад яваад байгаа байхгүй. За тэгэхээр ийм байж болно. За ихтэй яг энэ чинь бас тэгж хий нүртэл заавал барихгүйгээр баядж болно. За тэгээд бариад баядаад брейкийн зохиолтой яа гэвтэй. Тэгэхээр ерөнхийдөө бол жоохон харж явах хэрэгтэй шүү. Одоо миний түрүүний яриад байгаа нөхцөл энэ гэсэн үг. Ингээд Nasdaq тэр ингэдэг байхгүй юу? За би нэг өөрөө айгүйх ингэж ялж байгаа алдчихад байдаг учраас одоо жоохон тийхгүй гэж хүлээгээд байгаа гэсэн үг. Ингээл энэ паттерн за ингээл таал ингээл тэгэл ингээд сунаал байна гэж бодвол ингээд сунаал байна гэж бодоод ингээд хүлээгээд идэх байхгүй юу? Тэгэхээр ингээд яваал байна. Тэгэл яваад. Тэгээд ингээд бүр баяртай болчих яваад гэж байгаа юм чинь.
Тэгэхээр одоо нөгөө нэг ийм daily-гийн ийм доороо зүйтэй ч юм уу те ерөнхийдөө юм жоохон ийм candle хүлээж аваад их амар sideways дээр хүлээж мүлээхгүйгээр 15 минут дээрээ дайггүй оролтууд их үзүүр барьж авахгүй ч гэсэн ийм стэрсэн чамаагүй оролтууд дээр ингээд форм орохгүйгээр дайггүй хөөгд орчвол бас болоод бүтэх гэдэг талтай. Одоо би энийг гаргаж ирээд энэ дээр зоож жагаад энэний доор тавихад 16% унтсан байгаа даахгүй. Тэгэхээр бас ер нь жоохон хүрээнд дуурайцсан байж магадгүй. Тэр юм яаж мэдхүү анзаарч байгаарай. Би бол одоо ингэж хардж байгаа юм. Энэ одоо ингээл ирүүл заяа. Энэ одоо ингээл батерийн зураг хэлвэл ингээл ирэхэд нь л эннийхэн доор эсэлийн тавиал нэг үзнэ. Гээл үзнэ. За одоо тэгээд яа ихтэй бурмаа мэн гээл зохиол л үзнэ. Боломжоо алдснаас мөнгө алдсан тэр. Гээл өөртөө сайхан өөрийгөө зөргийн чангалж өгөөл. Яг ч жоол нэг гэж байгаа зүгээр нэг удаа л арилж ажиллах гэж байна. За нэг юм байж болж байна. За бүр жимби юм хийгээд бодъё л. Бүр жимби юм хийгээд бодъё заяа. Тэгэх аваас нөхцөл 1 доош стэрлээ. Дээшээ стэрлээ. Эндээс энэ ёроолыг сэтэлээд энэ дээр энийг жижигхэн ловер хай болгочихно гэсэн үг. Энэ ловер хаяг дээш нь сэтгүүлээд энд яг нь хайр хай үүсгэлээ. Тэгээд энэ хайр лов байх боломжтой гэдэг. Гэтэ яг нэг энийг зүйл нь ингээд орчхоор эн чинь өөрөө импульс нь учраас correction дээрс харж байгаа учраас яг энэ өмнөх импульсээ л аавна гэж үзэн л тээ. Тэгжээд яг харилжаач ашигтай явж хахад баруун мөрөн зүүн мөрөн дээр чөтгөр чинь наа чинь настаг штэ. Ер нь л дээш штэ. Гарах гээд байгаа юм уу гэд арилжаагч нь бариулж магадгүй тэгээ барьсаад брейк юм зөчөж магадгүй. За тийм хөлбөрүүд байна. За одоо бүр хөлбөр 2 гэх юм бол баг ийм юм хүлээх ч юм уу гүлээхгүй ч юм уу. Тэгээ бүр энэний дээр гаргаж ирээд буюу энэ оройг хөвдүүлээд дахиад том хоналт хүлээгээд ингэж болно. За хоёр дахь хөлбөрийг барьж явна гэдэг бол төсвөр төвчээрээ л хязгаар болох байх та. За евро USD pound USD хоёр бол өсөд гараад ирсэн нэг юм яриад шаардлага байхгүй бах. За тэгээд довыг ярих юм бол сүүлийн орол 2 дундах орол дундах орой тэ. Та тэгээд долларын индексийг тэр доор нэг юм хүлээж байгаа баятах гэдэг шүү дээ. Тэгэхээр чи яах нь евро USD-г бас дээшний уулж гаад эннийхэн дээр stop loss-ыг ангаатлан давн тавьж өгж жагаад доош. За тэгээд энэ ингэж арилжаа энд орохгүй бол дов муу ашиглаач яах юм тэгээд stop loss-а зохиолсон ч довынхаа дагуу ороо зохиолж байгаа юм чинь гээд хилээ азаад өнгөрөх хэрэгтэй. За биткойн. За энэ next тэгээд ингээд pullback хийгээд энэ дээр нэг паттерн зурж ийна гэд энэ паттерн баг хэд сунч юу. За эхний ээлжний паттерн ингэж үссэн. Инглээ сунлаа. Тэгээ одоо энэ эндээс үүснээсээ сунсаар зүгээр зэтэрчгүй эндээ ийм паттерн хийж өгснөө. Ингээд буруу сэтэрснээ. Одоо энэ 15 минут төр сүүлийн энэ өсөлтийн трендийн сүүлийн ёроолыг сэтэлснээ. Өмнөх орой дээр нь амар тулж очсноо. Унаад байгаа байхгүй юу? Тэгэхээр дахиад жоохон өсөж байгаа. Дахиад сэлдмээр байгаа байхгүй. За тэгэхээр ерөнхийдөө л 15 минутын тренд ч гэсэн доош олцсон байна. Тэгэхээр хэдүүлээ сэлдий. Гараасаа готэлцоод биткойн дээр сэл. Дансаа готэлцоод гээгүй шүү. Гараал готэлцсон. Доод тэний хоол явахгүй байна. Яагаад тэгэхээр энд sideways руу орсон байгаад байна. Энэ үгүй эндэл хүмби болол support resistance дундаа л арилж байгаа эцэг. Үсрээд энэ. Тэгш нэг амар гоё сэлдэх нөхцөл байхгүй. Тэгэхээр шийдрэг байгаа учраас шийдрүүл арилжаанд орцгоё. За евро аваад энд нэг тренд лайн зурсан байсан. Ерсэн хүмби яваад өсөөд доо эвдлээ буцаж орж ирээд за яг нэг гоё нөхцөл байхгүй гэхдээ дэше өсчихөж. Одоо тэгээд дахиад ангаатлуулын дээ дэше өстрлээ доо эвдлээ буцаж ангаатлуунаад тэгээд энэ дараас баятах юу лээ та. За нэг дээрийнх нь импульс дуусч байгаа юм харъя л та. За энэ оройг эвдсэн учраас энэ импульсыг ерөнхийдөө дэше бүтээ явна гэж үзээд ингээ харахаар эхний тесрүүд нь орж ирэх нь болцсон л юм байна.
жоохон том цэцэр хөдөлгөөж очиж магадгүй юм байна ойрын хугацаанд. За тийм байт юм. Нэг багт үзээд доош нь нэлээд хол явах гэдэг байвал нэлээд удаа үлээнэ. Дахиад том цэцэр хөдөлгөөж очиж магадгүй гэж. Тэгээ энэ бол жишээл бараг сар үргэлжилж байгаа шүү дээ. 20 хоног үргэлжилж. Энэ хөдөлгөөн ч бод тус зарч байна. Яг энэ өрөөг хөвдөл сайн сэтрүүлж аваад нэг мөсөн баталгаа эргэлзэхгүйгээр сайн дээш нь баталгаажуулж аваад тунгаж аваад тэгээ баядил гэсэн бодо санаа байна да. Зя ингээд миний ярьдаг бүтээгдэхүүнүүд дуусч байна. Бусдын дээр нэг харилж байдаггүй учраас хөдөлгөөний сайн характерыг танихгүй тэгэхээр тиймэрхүү бүтээгдэхүүнүүд дээр бол шинжилгээ гаргавал стоп-лосс зохихын цандан болно. За энэ хүртэл үзсэн хүмүүст бүгдэнд баярлалаа. За тэгээд swing traders-ийн гишүүдээ бүгдэнд нь дамжлын баярыг дахин өдөөд нь өргөнөжүүлсэн байна. Бичлэгийн хөтөл үзсэн баярлалаа. Баярлалаа.